Нүдгийн театр дундын бүсгүй шоудран. Оо, айхын тойр цаах. Би энэ миний найз охихгүй юм ба. Сорж байдгийн BBC DVD. Яна мандих. За би чамаа хүлбэл үнсгээгүй шүү, оройд үнсэн шүү чи. Тэгс чи харин толгоо дээрээс мартац чиг удаад би 3 минут ухаан алдаж байгаа сая орж ирдээ. Ас холоос ирсэн хани чи яаж гондож явуулах юм? Моцалигчнаас зүгээр даруухан бай чи. Өнөөдөр төшнийх юм. Саяхийн дуурд гарсан цагаас. Ондын бүсгүй шоудрам. Эмхэр онхон.